나. 그래서 아르툼니 일치 도덕치 후드 인사고린 감식타 우즈글라스 볼지 훈이 암나스 투니 도터 임흑테치우드 후흑틴 암나스 이르스츠슨 운이 하름스친 энэ 2024 оны төсөв хилдэж байгаа. Энэ дээр бол Монгол улсын эдийн засгийн голлох салбар болсон мал аж ахуйн түүний дотор малчтын залуу малчтын гээг эдийн засгийн хөшүүргээр дамжуулж хөдөө орон нутагт ажиллах нөхцөлийг сайжруулах талаар энэ төсвийн хөрөнгө оруулалт дээр нэг ч одоо хөрөнгө мөнгө тавьсангүй. Энд бид дүгнэлт хийх ёстой. Бид өнөөдөр 70 сая малтай, 80 сая малтай гэж их сайрхаж ярьдаг. Энэ 70 сая 80 сая малын чинь хэн малдаад байгаа юм? Ажил хүчин байна уу? Байхгүй байна. Энэ улсын хурлын гишүүдийн 50-аас доош хүн орон нутгаас сонгогдсон гишүүд байгаа. Залуу малчид байхгүй байна. Мал маллах хүн байхгүй байна гэж ярьдаг. Гэтэл бид нар бодлого боловсруулахад энэ талаар юу ч хийхгүй ийм харамсалтай цаг үеийг тодгарж байна. Өнөөдөр мал маллаж байгаа малчдын 50-аас дээш насны хүмүүс эмэгтэйчүүд хүүхдүүд байна. Энэ саяны энэ байгалийн гамшигт үзэгдлээс болж олон эмэгтэйчүүд амь насаа алдсан. Энэ талаар өнөөдөр хинч дуурахгүй байна. Энэ юунаас болоод байгаа юм? Цааш яах юм? Цаг уурын энэ онцгой нөхцөл байдал. Энэ мал аж ахуй Монгол улсын эдийн засгийн голлох салбар муу юм болов уу? Монгол хүн бүхэн хүнсний асуудлаа мал аж ахуйгаас дамжуул шийддэг нь үний юм болов уу? Залуу малчтын асуудал, мал аж ахуйн асуудал дээр эдийн засгийн бодлогоор дамжуулсан тогтолцооны өөрчлөлт хийх цаг болсон байна. Бид өнөөдөр малчит байхгүй болов хэдхэн жилийн дараа бид яах юм? Гаднаас ажил хүч авах уу? Малчтын асуудал, эдийн засгийн голлох хөшүүрэг болсны мал аж ахуйн асуудал чинь сүрлийн ирмэг дээр турсан. Бид сайхан өнөөдөр малчтаа залуучуудаа орон нутагт ажил гэж урай лоозон яриад ямарч үрдүнг болсон. Училын өмнөх яриа хэлцээр бодлогонд явагдахгүй. Байгаль цаг уурын өөрчлөлт нэ улам булмаас малчтын асуудал хүнд байдал болдорсон. Түүнчлэн сэтгэлгээний хандлагын өөрчлөлтөөс бид энэ малчтын асуудлыг эдийн засгийн бодлогоор дамжуулж тогтолцооны өөрчлөлт хийх гэсэн гэдгийг дахин хэлье. Би олон их хурлын гишүүдтэй санал солилцоод байгаа. Даваа сүрэн гишүү миний одоо саналыг их дэмжиж байгаа. Та бүхэн өнөөдөр эдийн засгийн хөшүүргээр дэмжсэн төрийн тогтвортой бодлого тогтолцооны өөрчлөлт хийх хууль эрх зүйн орчныг энэ парламент батлая. Энийг та бүхэн энэ миний энэ санал санаачлалыг дэмжиж хамтран ажиллахыг Монгол улсын ирээдүй болсон эдийн засгийн бодлогын чиглэл болох мал аж ахуй залуу малчтын асуудлыг тогтолцооны өөрчлөлт хийхэд та бүгд надтай хамтарч ажиллахыг би уриалж байна. Энэ бол Монгол улсын эдийн засаг, улс орны ирээдүй асуудал, Монгол улсын үндэс төлөв байдлын асуудал шүү гэдгийг дахин хэлье.